Би энэ бүхнийг чамд өгөхөөр бэлдсэн юм. Өгөх гэж байгаа бүхэн чинийх биш шүү дээ. Энэ бол минийх. Минийх. Энэ дэлхийн хүмүүс намайг дуулууртай даадаг. Учир нь надад чиний урд үзэж байгаагүй тийм их хүч, чадал, эрх мэдэл байдаг. Усан үзмийн талбай цэцэрлэгүүд. Алт болон мөнгө. Орд хаш хааны сэнти тэтэм. Зах хязгааргүй газар нутаг, ан антин мал сүрэг. Хаад цэрэг айрам, элд бас жаднууд. Энэ бол хүч чадал. Хэрвээ чи нэг л зүйл хийх юм бол энэ бүхэн үрд чиних болох болно. Өвдөг сөгдөн надад мөрөг. Миний тушаалснаар хий. Энэ дэлхийн захирагч надад өвдөг сөгдөн мөрөг. Муурын сүнсээ. Хуурамч залим их аав. Зөвхөн ертөнцийн мөн хэзнээ хүндлэн мөргөж түүнд үйлчил гэж бичсэн байдгийг. Иесус ариун сүнсний хүч чадлыг аван Галил дээр гэрсэн юм. Түүний нэрэлдэр энэ нутаг даяар түгэн тархаж байлаа. Манай өнхий хотод маш олон төрлийн цэцгүүд ургадаг. Тэгвэл найзуудаа танай гэрч чинь эсвэл цэцэрлэг дээр нь бас сургууль дээр нь зөндөө олон тасалгааны цэцгүүд байдаг танаар юу анзаарсан нь? Өдөр өнөөдөр тэгвэл ээж авдаа би үнэхээр хамгийн сайн тусламж гэж. Гэртээ цэцэг тариад ургуулах нь бидэнд ямар ач холбогдолтой болохыг би танарт одоо хэлье л да. Цэцэг ургуулснараа бидний агаарыг маш сайн сольж өгч байдаг. Бас гэрт маш гоё үзэсгэлэнтэй харагддаг шүү дээ. Цэцэгнүүд маань амьсгалдаг, бас тэд нар маань усахгүй байх юм бол өвхөөд хатдаг шүү дээ. За тэгээд цэцгээ услахын тулд эхлээд бүгдөө хамтдаа цэцэгэндээ үзлэг хий. За энэ цэцэг маань жишээлх юм бол услаагүй нилээн утсан учраас хөрс нь ингээ хатсан байна. Тэгээ хөрс нь хатаад зарим нэг навчнууд нь мөчрүүд нь хуурсан байна. Тэрний цөмөөрө хамгийн эхлээд түүх хэрэгтэй. За энд нэг жишээлх юм бол энэ хардаа найзуудаа ямар нэг мөчр нь онцсон байгааз. Тэгээд бас энд хатсан байна. Энэ хатсангуудаа сайн түүж аваад дараа нь цөмөөрө хамтдаа уусалцгаа шүү. Заа юу? За. Та нар ч гэсэндээ гэртээ хийхдээ хажуудаа нэг цаас ч юм уу нэг хог хийх саваа аваад түүх хэрэгтэй.
болсон юм удаад энэ цэгийг усахгүй болохгүй чинь хатаад тачаач юм байна уу гэд хүсээ бүдэр хэлээсээ чалах хэрэгтэй хаанаа юу гэсэн бэ тэний маань ямар нэг учрын тасарсан байноу үгүй байноу гэдэг энэ үгс найзуудаа хараарай заа юу за одоо энэ цэгийн дээр харъя бүгдөө энд бас нэг юм унтсан байна тэгээ хардаа найзуудаа энэ цэгийг болохоор услаагүй жоохон унтсан болоод бас услагаа сайн тааруулаагүйгээс болоод хүрсэн заримдаа ингээд бүр илжирдэг байхгүй ялзардаг байхгүй хүрсэн. Тэгээ одоо энэ тасарсан хэсгүүдээ мод замгаас үүдийг нь таслаад авчих хэрэгтэй. Одоо энэ жишээ юм бол хардаа хатцсан мөчр байна. Тэгээ миний мэдгээр зарим нэг хэсгүүдэд нь ингээд бордоо хийгээд ингээд тижээл өгдөг байхгүй юу? За энд байгаа цэнүүдээс ийм их нууц юм гарч штеп. Энийг нь бүгдөө хамтаа хоёс ам тэгээд дараа нь бүгдөө хамтаа цэцгээ ослоцгаая. За цэцгээ ослохын тулд хамгийн түрүүнд юу хэрэгтэй вэ гэхлээр мэдээж ус хэрэгтэй. Би энд цүчиг хүч цэцэг гэн энд усаа бэлдээ тавьсан байгаа. Зарим нэг найзууд мань каратнаас ус аваад шууд каратны усаар цэцгээ усаж болохгүй шүү заяо. Яагаад вэ гэх юм бол тийм нөгөө хатуулаг ихтэй тийм их ус маань цэцгийн үнцгийн гэмтэх магадлалтай байдаг байхгүй юу? Тэгэхээр цэцгээ услахын өмнө ямар нэгэн савнд усаан таслаад хануулах хэрэгтэй. Нэг 24 цаг болгоод дараа нь цэцгээ усна. За тэгээ бүгдөө хамтаа цэцгээ усалж эхэлцгээе. Цэцгээ услахдаа бас найзуудаа анхаараарай. Өдөр болгон цэцгээ усалж бас болохгүй. Яагаад вэ гэвэл цэцэг болгон өөр өөр юм гэсэн онцлогтэй. Хэрэв өдөр болгон услаад хамал түрүүний миний хийснээр хүрсэн ялцчихдаг байхгүй юу? Гэм болохоор услагаагаа маш сайн тохируулах хэрэгтэй шүү. 7 хоногт 1-2 удаа юм усалж болно. За одоо энийг хардаа намайг усалж байгааг та нар харж байна уу? Хэрвээ цэцэг усалж үзээгүй хүмүүс ахсан бол намайг яг сайн дагаад ирээ заа ёо. Зарим бүр хараа усан цэцэгээд усных илүү их шаарддаг цэцгнүүд байдаг аахгүй юу? Тэр цэцгийг нь өглөө өдөрт нэг удаа усалж яах хэрэгтэй. Тэгээд бас өрөөнд нь хэрвээ халуун болвол гэр чинь халуун юм уу? Эсвэл зуны үйлдэл өгдөн штэ. Зун маш их халуун байдаг эсвэл өвөлж юм уу? Тэр үед цэцгийнхаа услагаа бас торуулах хэрэгтэй. Өвлийн цагт баг хүүтэн мэдэн штэ өрөөнд жоохон Тэр үед цэцгээ 7 хоногт нэг удаа усалхаад л хангалттай. Надтай бас нэрэ нэг зүйл хэрэгтэй шүү. Юу вэ гэхлээр юм штэ. Өвөл олж байгаа одоо хүүтний үлэрс эхэлж байгаа болохоор цэцгээ хамаагүй цонхны дэргэд тавиад эсвэл бас хүүтэн өрөөнд хит удаан хугацаанд орхих юм бол цэцэг нь дараад бэрэд өгчдөг байхгүй юу? Тийм бол зөндөө хайчилсан гоё цэцгээ өвөл нэхтэн байгаа юм штэ. Тийм болохоор найзаадаа та нар дулаан өрөөнд байгаад айл алт дээр ойрхон хугацаанд маш сайн анхаарал тавьж байгаарай заа ёо. Найзуудаа мөхийн хатгаар хамтдаа аялахдаа та нарыг уйдаагүй гэж итгэлтэй байна. Ингээд дараагийн дугаараараа хүч цэцэг хүмүүстэй. Нисдэг хүү надтай. Хамтдаа эргээд уулзъя.